Ladies and gentlemen, this is Classic Jam and Z-A-Y-A. Үлэ бүр өдөр бүр хидэг яаж ядахвайгэж толхойгоо. Гашилгаж шаналгаж алхсаар одоо залхлаа. Ажилгэр алдар нэр хагас бүтэн сангүй номай хоргоогоо. Амралтаар ч ажил дээр ч утас байн хангин жадарлаа. Эхний таймэр минь чич олдохгүй. Эргээд дуусах түүхч олдохгүй. Багийн найз тотны амдуулсах гэхээр өдөс намайг уучлаарэ. Эхнэр маань хүүхэд маань дуудаад харихгүй болохгүй. Go, go. Оройд хоор утас байн гэхнэр үгдээ дэртхэн шидэр жунтаарэ. Өгдөө эрт ажил таа харихгүй бол бас л болохгүй. Хашаа чарсан удамнуудаг тааж би зам дээр дүгжэрнэ. Хэсэгэн энэ газар бүгд булаазалт нагараа. Хүсний таньыг нь таарлаа хүдэг бизнес ярьж өнгөрнө. Үнэн байсан ч үнэн чи байж илүү даруухаа. Өнгөцөн хүн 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 чанарууд өндөрт хүрдэг арга цаг нэг хүү. Сэтгэл цаугүй үдэ шир хүлэндөө гараа хавч чуудаад цалингаа үрэндөө дандаа цавч чуудаад урагшаа хэмэ урагшаа тэмүүлээд жоохон жаралдаа зовлон чимүүлээд нэзудаа ралан үшшээрэ нэхэлдээд үртөө хүмүүс микр дотор чихэлдээд байрун байх ирийг энд хүсээ цагэнд баригцэн амдрал байн дэндүү давчу, дэндүү давчу дэндүү ап бүйсэх Зэрэгийн цалин нэмжээ Нэмсгэн хүлэн өрийн зоот хэмжээ Баярзан өрийн хэрзүүгээ шарухадан Туцах байдгүй сансан аухадан Үшир гэжэл гара гара дэмжуудад Завсраар нэжэл дэмдэрдэ амжуудад